За, бичсэн шүү манайхаан. Болж гин үү? Надад бол энэ чинээс нэг хөөрхөн жижигхэн миний дүрс харагдаад. Эй, за сайн уу манайхаан. Нөгөө нэг камера авсан. Йоо, бүр нилээн болж тэ, өмнө сар камер авах мөнгөөрөө торгуулсан шүү дээ. Тэгээ энэ сарын цалин дээрээсээ камера авсан. Одоо хэдүүлээ unbox хийж үзцгээе. За, слава. Скотчдсон байх шүү. Утгачих байсан мэн тэ манайхаан. За яах вэ? Тэгээ нэгэнтээ авчрах юм чинь ингээд задлахаас. Үу. Яа, за энэ хараа. DJI Osmo Nano. Яа. Солиот. Үу, за энэ нөгөө комод нь манайхаан хэрэглэлүүд нь. За энийг нь тусад задалж үзнэ. Оо, гэрэлтэйгээ ирдэг юм биш үү манайхаан энэ хараа. За, гэрлэнээс нь эхэлнэ. Хавчаар. Аа, батарейгаар ажилладаг юм байна. Бас цэнэглэж болдог юм байна. Үү. Ийм олон төрлийн гэрэлтэй юм байна. Надад харин ийм гэрэл хэрэгтэй байсан байхгүй нөө машин дотор бичлэг хийхлээр нүүр маань ингээд харанхуулаад би нэг гэрэл авъя даа гэж бодсон чинь энэ гэрэл нь хамт ирдэг юм байна. <laughs> Nice. За одоо камераа задалж үзье. Тэгээд бичлэгээ бас камераараа үргэлжлүүлцгээе заяа манайхаан. Задлах гэж нэлээн болж ш тэ. Хүү, ямар гоё юм бэ. Йой. Аа, энэ хараа стикер үү? Стикер юм шиг байх юм. Тэр наалдаг. За энэ болохоор application ных нь QR код юм шиг байна. За. Камер маань энэ байна да. Аймар гоё авсаархан юм байна. Үү, ямар гоё. Вау. За, хуулцгаая. Яа, тасархай. <laughs> Одоо нөгөө дэлгэц нь энэ дээр болохоор дэлгэц share лдэг юм лээ. Вөө. Энэ хоёр ч хоорондоо соронзтой, тэгээ энэ дээр ингээ пак наалцдаг юм лээ. Одоо тэрийг нь хэдүүлээ үзцгээе. Яа. Янз. Соронзтой ингээ наалд чинь тэгэнгүүт хоёр талдаа юм товчтой юм. Тэр дээрээ дарангуут ингээ хувилдаа ороод түгжигчт юм. За хассан манайх. Одоо үзцгээе. Хасч шүү. За хэлээ сонгох юм байна. Тэч англи хэл дээр тий. За skip. Суурилуулсан. Би энд гарсан. <laughs> За би гараад ир шүү манайхаан. Э? Одоо та хэд. <laughs> Яй. За ийм гоё камертай болжээ. За одоо хэдүүлээ камераа солилцгоё. Аа нээрээ би ийм гарыг авсан. Энэ гар хараа Temu-гээс захиалсан заяа. Гэхдээ аймар сайн чанартай юм байна ингээ материал цатрал нь барингуут хүртэл айгүй ондоо яваа байхгүй юу. Яг энэ камертай зориулж нөө влог хийн бичлэг хийхэд ингэж яг гоё гарт эвтэйхэн болох юм байна гэж зориулж энэ чи авсан. Одоо энийгээ бас туршиж үзцгээе хэдүүлээ. За. Оо, яг таарсан. Ой. За одоо ингээл бичлэгээ хийх нь штэ манайхаан. Янз. За бичсэн шүү манайхаан. Болж гин үү? Надад бол энэ чинээс нэг хөөрхөн жижигхэн миний дүрс харагдаал юм. За ямар ч камерынхаа хөлийг тэгшлээд тавьчихъя. Өө жоохон гэдийлэгдсэн биш үү? Ээ янз юм болж байгаа шиг байна те. За ямар ч байсан бичээд байх шиг байна. Явж байх шиг шүү манайхаан. Энэ мик энэ тэр яаж холбох юм болоо те. За ямар ч явандаа үзнэ үзнэ хэдүүлээ. Эхний ээлжинд гэхдээ одоо газ бүтэн задлаа те. Хараа ингэж цэнэглэгддэг юм байна энэ дотроос онгоогоод. Тэгээд. Энэгүүрээ цэнэглэхдээ энэ хоёр чинь хамт цэнэглэдэг юм шиг байх юм. Би одоо тэгж л ойлголоо. За яг явандаа тэгээд юуг нь үзнэ. Зааврын. Энэ нөгөө нэг хамгийн хэрэгтэй юм чи гэдэг чинь энэ шүү дээ. За ингэн гутлаа ингээд тогтоогоод ингээд ингэж ингээд өөр лугаа харуулад ингээд тавьчихна. Энэ бол ёстой хамгийн хэрэгтэй. Жинхэнэ best. Сарвчных байна. За ингээд сарвчтай малгайнд хийгээд ингээд толгойн камер болчихж байгаа. Янз. Энэ хэдийн хэдүүлээ задалж үзье. Өө, баахан юм байх шиг юм да. Энэ одоо юуных юм болоо? Аймар том юм байна энэ. Аа, энэ чинь нөгөө энгэрийн камер биш үү манайхаа. Тэр. Өөх, ийм аймар юу сүртэй байд юм ч одоо. Энгэртээ зүүгээд тэгээ шууд цээжний камер болгочихдог. Тэр нь байна. Аймар сүртэй юм шүү дээ энэ чинь. Зүүж үзнэ. Аа, ингэж зүүх юм байна хараа. За тэгснэ. Ой, биш байна. Яаж орох юм бол? Ингэж орох юм байна. За тэгээд та энэ чинь ингэж ороод ингэн гутлаа голоороо энэ шүрүп орох юм байна. За одоо харагдаж байна уу? Ээ, яг зөв. За ингээл энгэрийн камер болчихж байгаа юм байна да энэ чинь. Ингэж байна гэсэн үг үү те. Камерын урагшаа харуулж болох юм те. Яг энэ дэлгэцийг. За nice. Янз юм байна манайхаа. За одоо тэгээ удахгүй камераар олон бичлэг хийгээд камертаа тэгээ тасна даа тийм ээ манайхаа. Соронцтой нэ. Энийгээ ингэж зүүчээд тэгээд энгэрийн камер болгочихно гэсэн үг. Ингээ наагаад. За одоо энгэрийн камер болохоор яаж харагдах нь харцгаая хэдүүлээ. Ингэж болох нэ. Энгэрийн камер болчвол. <laughs> За энэ ширээн дээгүүр байгаа юм харж байна манайхаа. Гоё юм те. Бүр аймар харагдаж штэ манайхаа. Окей. Гоё юм, гоё юм. Чиста. Янзын байна. <laughs> За. Ийм соронз байна. За дараагийнх нь. Оо, кейс биш үү манайхаа. Энэ чинь бас камер нь өөр дээрээ кейстэй ирдэг юм. Кейс нь ийм байт юм байна. Ямар ч байсан хүсэж исэн гоё камера бол авлаа манайхаа. Бол үнэхээр сэтгэлд нийцсэн маш гоё камер байна. За тэгээ цааш та бичлэгүүдээ улам улам эрч хүчтэйгээр үргэлжлүүлье тийм ээ манайхаа. За дараагийн бичлэгээр уулзцгаая..